2017 оны төсвийг Улсын хурлын намрын чуулганаар хэлэлцэж байна. Энэ төсөв эдийн засгийн хүнд байдлаас гарах төсөв биш гэж эдийн засгчид болоод гишүүн шүүмжилж байгаа. За учир нь төсвийн орлого уулуурхан салбарт хит найцсан нь өнгөрсөн 10 жилийн алдаагаа давтаж байгаа хэрэг юм а. За одоогийн хилцэгдэж байгаа төсвийн орлогын 17% буюу 1.7 их 80 төгрөгийг уулуурхан бүтээгдэхүүний экспортоос бүрдүүлнэ гэж тооцож байгаа бол татварын орлогынхаа 80-90% нь уулуурхан салбараас бүрдүүлнэ гэж тооцжээ. За мөн уулуурхан томоохон төслүүдтэй хөдөлгөөнд оруулж төсвөө бүрдүүлнэ гэж засгийн газар үзжээ. За тэгвэл дэлхийн зах зээл дээр манай гол нэрийн бүтээгдэхүүний нүүрсний үн за жил бүр тогтмол буурж байгааг үзэгч та бүхэн энэ графикаас харж байна. За энэ онд ч мөн 1 тонн нүүрсний үн нэг сарын байдлаар 5833 Америк доллар байсан бол за өнгөрсөн сард 56 доллар болж за тогтмол юм буурсан үзүүлэлтэд гарсан байна. За ганцхан нүүрсэр жишээ авахад юм байгаа бол алт зэсний үнч мөн бууралттай байна. За сүүлийн жилүүдэд тогтмол бууралттай байгаа уулуурхан бүтээгдэхүүний бид за төсвийн орлого бүрдүүлж чадах уу гэдг нь эргэлзээтэй байгаа юм аа. 6 жил одоо үндсэндээ уулуурхан одоо бүтээгдэхүүн дээр тулгуурлаад тэндээс орлох орлогоо одоо тооцож тийм ээ. Тэгэл явдаг, тэгэл алдагдалт ордог. Олон улсын зах зээл дээр тэгэл нөгөө уулуурхан бүтээгдэхүүн үн унахаар манай эдийн засгийн одоо орлого тэг бүтэц дагаал унжидаг. Ийм байдалтай байж болохгүй л дээ. Татварын орлого дотор зөвхөн нэг салбараас уулуурхаас хамааралтай байгаад байгаа нь бол нөгөө эрсдлийг дахиад хэвээр нь үлдээгээд байгаа учраас энэ бол төсөв маань тогтвортой байх болох гээд байна гэдэг энэ байр суурьтай нисэх байгаа. Уулуурхаа дээр төшгэлсэн төсөв бидэнд үр ашгаа өгч байсан он жилүүд байхад уналтанд орсон он жилүүдийг энхүү авчирж байна. 2011-ээс 2012 онд уулуурхаан бүтээгдэхүүний үн дэлхийн зах зээл дээр өндөр байсны дээр экспорт сайн байсан. Энэ үед манай улсын эдийн засгийн өсөлт 12.3 хувиар хэмжигдэж байлаа. Гэтэл одоо 2.3% өсөлттэй жил эргэжэл хасах руу шилжих төлөв гараад байгаа. За тэгвэл уулуурхаа дээр хит хараат байх нь эдийн засгийн эмзэг байдлыг нэмэгдүүлэх аюултай байдаг бол олон улсын зах зээл дээрх бүтээгдэхүүний үнээс шалтгаалan эдийн засаг одоо уналтанд орох ийм байдлыг авчирдаг байна. Нөгөө талаар төлбөрийн тэнцлийн алдагдал валютын ханшид сөргөөр нөлөөлдөг байна. За яг энэ байдал одоо бидэнд тулгараад байна. За энэ мэтээр хүчин зүйлээр шалтгаалж бид жил ирэх бүр төсвийн алдагдал хүлээж эх оныхоо төсвийг алдагдалтай батлах болсон. Хамгийн ойрын жишээгээр Монгол улсын 2015 оны нэгдсэн төсвийн алдагдал 439.2 тэрбум төгрөг байсан бол 2016 онд Монгол улсын нэгдсэн төсөв 940.4 тэрбум төгрөгний алдагдалтай баталсан. Төсвөө уулуурхаан салбарт хит найдаж баталснаас болж жил бүр төсөв 1.80 төгрөг тасардаг. Гэтэл эх 2017 оны төсөв 1 дахин их буюу 2.6 төгрөгийн алдагдалтай төсөв батлахаар хилцэгдэж байгаа нь эх жилүүдэд бид хүнд байдлаас гарч чадах хэсэг нь эргэлзээтэй юм аа.